Бид нар Монгол улсын гавьяж үзэгчин 67-д хүрэлцэн ирсэн байна. Нэмцгээ ярах хэмжээний үрэнд тэврийн цагдаагийн албаны алба багчд болон зам зүйн газрын алба багчдын харьцан хандлагын талаар одоо ахмадын сургаалыг сонсох. Дээрээс нь тодорхой хэмжээний та одоо иргэдтэй манай цагдаа нарыг яаж харьцдаг вэ? Одоо тэр иргэд маань цагдаа нартаа яаж харьцдаг вэ талаар та бүхэн алба багчдад тодорхой хэмжээний таны үнэтэй сургаалыг сонсч ярилцахаар бид хүрэлцэн ирсэн байж байгаа. За баярлалаа. Цагдаа төрийн цагдаа гэж байгаа. Тийм учраас ард түмний хамгаалж байгаа төрийн хүн байгаа юм. Тэгэхээр энэ хүн бол ард түмэндээ соёлтой хандах ёстой юм. Өөрөөр хэлбэл өвчтөе хүнийг чим өвчтөе чим ахгүй бол тэр хүн уурлал эхэлнэ шүү дээ. Аа тэгэхээр хүн ууртаа орж ирнэ. Ууртаа орж ирнэ. Тэр хүн уурлж байна. Тэгэхээр сайхан энийгээд их зөөлөн харьцах ёстой юм. Их соёлтой харьцах ёстой. Тийм учраас манай одоо энэ Монгол орны соёл, эх орны соёл хаанаас эхэлв гэхээр цагтаагаас эхэлэх ёстой. Одоо ингээд гадаадын жуулчд явж байна. Гадаадын автобусууд ингээд явж байна шүү дээ. Улсууд явж байна. Гадаад Англи, Америк, Франц гэдэг дэлхийн бүх хүн Монголд байна. Тэгэхээр цагтааг сайхан хандах ёстой. Тэр замын цагтаа ингэж дохиж байгаа, ёсож байгаа дээр үчи ямар ч гоё ингэдэг байсан. Одоо тийм энэ их гоё байх хэрэгтэй. Тэгэл одоо гоё зогссон, их сайхан гоё тэр залуучууд шинэ цагдаа нар минь их хөрний хүн шүү чи. Ард түмний одоо манаач юм шүү. Ард түмний хайр хүндэтгэл юм шүү цагдаа болвол. Тийм учраас бид нэр амглан тайван байгаа юм. Энэ цагдаа хүн гэдэг бол оюуны асар их мэдлэг их юм уншиж мэдэх хэрэгтэй юм аа. Гад тэргэнд амглан тавьяхад энэ тэврийн цагдаа. Тэврийн цагдааны байгууллага байгуулагдсан маш их баярлаа. Эх хөрөн юунаас эхэлэх вэ? Энэ толгооноос эхэлдэг юм шүү. Толгой сэтгэл хоёроос эхэлдэг юм. Аа, тав тэрийн одоо яг энэ ярилцж байгаа сэдв бол харилцан хандлагын талаар. Та одоо манай цагдаа иргэдтэй яаж харьцдаг? Эсвэл иргэдэн цагдаатайгаа яаж харьцдаг? Тэр талаар манай цагдаа нар сэтгэлээсээ тодорхой хэмжээгээр авалцааш. За би сая хэлсэн зөв харьцаа байх ёстой гэж. Би бинийг харилсан ийдэг зөв харьцаа, ухаантай харьцаа байх ёстой. Хүний сэтгэлийг зассан харьцаа байх ёстой. Нэйлунгаа одоо шин шин цагдаа нар төрж гарч байгаа. Энд би хэлий. За зарим нь ингэдэг одоо та нар чинь намайг гэж юм уу? Та хоцрогдсон хүн гэж. Тэгэлэр хууч юм хоцрогддог байхгүй юу? Тэгтээ зүг ингэж. Шин юм хоцрогддог байхгүй юу? Тийм учраас шинэ хүн төрж гараад ирлээхэд хоцрогдчих тамархан. Тийм учраас өөрийнхөө оюун мэдлэг зан харьцаа бүх юм үргэлж хөгжүүлчих хэрэгтэй юм аа. Хоцрогдохгүй байхын төлөө хөгжүүлчих хэрэгтэй. За нохойнхын үнчит хүн насан туршдаа итгэж болно. Нөхрийнхээ үнчит итгэл өвдөх анхны мөч хүрт итг тэрнээс хойш хизээч битгий итг гэж үг гэдэг юм. Тийм учраас итгэл нэг алдаж болохгүй. Итгэлийн нэг алдсан бол тэр цагдаа хүн тахгүй болчихно. Хойлгож гэнэ. Буруу юм хийвэл. А тэрнийг дандаа зөв хийх юм бол итгэлийн алдахгүй байвал тэр хүнийг хайрлах болно. Энийг үргэл залуучууд мань санджих хэвээр байна. Бялдууч хүний хилэнд нь бал амтагдаж сэтгэлд нь хор гулгаж идэг гэдгийг залуу цагдаа нар мань сайн санах хэвээр юм шиг. Яа тэгэхээр энийг л эцэг цагдаа мань яа айгүй мөнгө бол нхэл ахвал өгөх гээд эцэг чамаг аадын шүү. За энэ надаас тийм авчихсан гэд. Ойлгож байна уу? Тийм учраас галдуу чүний хилэнд нь бал амтагдаж сэтгэл дотор нь хор агуул гэж ядг юм аа. Тийм учраас тийм бялдуу чим тэгж орж болохгүй. Ухаанаараа харьцах хэрэгтэй байхгүй. Над бялдуу чинь ч мөнгөх гэж юм уу? Та тийм ясгүй уучлаарай. Хуулийн дагуу. Хуулийн дагуу яяа. Одоо та буруу үдтэй гэрэл зөвчөд ороод ирсэн тий. За одоо тэгэхээр тийм номтой. Камерт үчигдсэн. За та торгуул огч. Өгөөл таны өмнөх замын цагдаа дээр аваад дахин шалгалтанд ороорой. Та ч гэдэг юм уу? Тийм хуйлтэй бол тэр яг хуулийн дагуу. Хуулиас гадуур мөнгө аваад ингээл их юм бол тэгээ цагдаа хүн тохоо болчихдог байхгүй юу? Ойлгож байна уу? Их хурлын гишүүдийн өмнөхийг аа одоо ингээл уулзсан тохоо. Энэ хууль одоо юм боллоо гэ. Ингээл тохоо болчихдог байхгүй юу? Тийм учраас яг номороо ажиллах юм болов ард түмэн яг итгэнэ.
яг хайлна. А энэс л гацчих юм болов ард түм хайлахгүй. Байгуулагч тийм шүү дээ. Итгэл алдаад, ажил таслаад, хутлаа яриад ингэж байгаа хүнийг итгэх үү? Итгэл даалгавар өгөх үү? Өгөхгүй шүү дээ. Тэр хүнд нэр хүнд өгнө. Тийм учраас залуу цагдаа нар минь хооч уу юм хин энэ ахмадаас цагдаа нараас үлгэр жишээваа. Би бүхэл цагдаа нарыг хэлж гээ. Нэг дүгээрт, хоёр дугаарт юу хэлэл тэр цагдаа нар бялдууч усуудыг хор агуул гэж ядгээ тий сайн санджээ. Тэг яг номын дагуу зөв соёлтой харьцаж. Тэгсэн цагт л цагдаагийн баг өндөр төрөгтэй л ирнэ. Ард түм маш их хайрлана. Цагдаа нарыг бид хайрладаг шүү. Бид шүүх прокурор илүү хайрладаг шүү. Би нэг үг хэлчихье. Их хурлын гишүүдээс илүү хайрладаг шүү. Хуйлаа л бэр. Тэр хуйлыг л цагдаа бэр. Битгий бялдууч, битгий ая талзас, битгий хэл ахуулах. Яг номоор. Та ер нь ингээд ташин сонихот таач жолооч уу? Би чи нат 1995 онд байна уу? Жолооны шалгалтаа гээд эхлээд АМС гэдэг юм авсан. Автомашин сонирхч юм л. Тэрнгүүр яга тэгсэн чин дараа нь 2 жилийн дараа нөгөөтгөө хүчинг болоод тэгээд шалгалтанд ороод жолооч үнэлэх аваад тэгээд давхиж байгаа хүн. Тэгээ өнөөдөр явж байгаа. Тэгээд би ч бас юуг нь боддог байхгүй юу? За хүн амтан дарчих уу, яачих уу, анхааралтай ихэл яаж байгаа, тэргээ хүртэл ачаад явж байгаа. Яагаад төгөлөр энэ тэргээ ачаад шороон гэсэн хачи юм явж байгаа юм? Тэгэхээр эн чинь улсын минь нэгтэй холбоотой юм шүү дээ. Одоо энэ жолооч нэг нь хотын дотор оронгууд тэргээ ямар ч нэг хачин муухай битгий яваач ээ. Тэгээд би ч одоо ингээд жартаа явж байгаа тажигур сүх гэл гар явчихсан шүү дээ. Тэгэхээр би гайхчих. Би удаа яваад байгаа мөгөөд харсан чинь миний 58 байгаа. Арай 60 төрэгөө нөх юм. Хөгсөн болохоор айгаад явж байгаагүй. Тэгсэн чинь нөгөөд л чадвар сүбгэ хац чинь 70 80 ч юм уу. Мэлт явж байгаа. Ийм л байна да. Тийм учраас энэ дөрмөө сайхан барьчих юм бол ав арсл гарахгүй. Цагтаа нар минь 50 хүн ард минь зэрүүлэнг 50 тийм сайхан байх хэрэгтэй байхгүй. За ингээд дэлхийн нэг амарсан цар тахлын үрэнд одоо манай одоо хамаг байгууллагууд одоо хэл маань хаалттай одоо монголчууд маань гадагшаа явж чадахгүй байгаа тийм үе энэ одоогийн энэ жилийн үед бол тэгтэл одоо монгол орныхоо сая наадмын амралтын өдрүүдэрл монгол орныхоо үзэсгэлэн байгалыг үүсгэх сонирхолтой маш их эргэж олоос нар орон нутгийн зам хөдөлгөөнд оролцож байна. Үүнийгээ дагаад хөдөлгөө дэрэс нь тээврийн хэрэгсэл тээврийн хэрэгсэл зам тээврийн осол одоо зөвхөн баяр наадмын өдрүүдэд тэгтэл 30-аад хүнээс орчиж байна. Тэгээ энэ ослыг энэ осол хэрэг гарч байгаа шалтгаан энэ талаар таанад олоос нартаа сайхан сэрэмжүүлэг үргэлж. Тэгэхээр өнөөдөр энэ баяр наадам гэдэг бол бид баярлах ёстой юм. Наадах ёстой юм. Тэгтээ сэтгэлээр оюун ухаанаараа наадах ёстой. Гэртээ ч гэсэн тэр сайхан урлагийн тол тэр сайхан бүхнийг хараад тэртээ тэргүй зарим наадам үздэггүй шүү дээ. Гэртээ дандаа үздэг шүү дээ. Бүхэн хардаг дуртай болсууд тэгээ сайхан гэртээ нарилж болно шүү дээ сайхан. За гэтэл одоо ингээд энэ баяр арчин хар хурдаар явчаад олон хүний амин сүйтжээ. Юу баяр болж байгаа юм тэр чинь. Хамгийн гоник өдөө төдий гэр бүлэрэ хамаатах түүгэрэ хичнээн хүн өхөж өргөдөж гэнэ үү? Хэдэн хариуцлахгүй нэг буруу. Тий энэ хариуцлахгүй зөвхөн жолооч асуулж шин. Тэр байгуул асуулж байна. Байгуулга нь хүртэл одоо амралт амралт гэд бөөнөрийн сүргээ авчваад аварсэлд оруулаад халж байна. Гүй мөнгө хөрхийа. За үнэхэр сайхан ярилцлага өрнөөс 65-аада одоо замын хөдөлгөөнд 20 гаруй жил оролцож байгаа. Манай хашир туршлагатай жолооч юм байна. Тэгээд та минь уртнаас л удаан жаргаж өрөөж битэндээ маш их сургаалыг хайрлаж байгаарэ гэд өтрүүлгийг өндөрлөлье.